Өнөөдөр халуун байсан учраас хүүхдүүдээ шар суунд оруулж байна. За, ингэснээр дархлаа сууж, за өвөл ямар нэгэн ханиад чухнаа хүрэхгүй бас санаа амар байна гэж бодож байна. За, бас Монгол зоогнуудаа хийгээд хүмүүстээ зоог шүсийг нас бэлдэж өгөөд сайхан зооглуулад мордуулж байна. За, ил гал дээр маш сайхан зоог шүс хийж хүмүүстээ өгдөг байгаа. Тэднийг хөвсгөлөөр ажлаа амжуулаад явж байгаа хойгуур, за би ч бас энэ зуслан дээр ажил амьдралаа маш сайхан зохицуулаад явж байна. За, ажлаа ч хийгээд хажуугаар нь хүүхдүүдээ ч асарч халамжлаад шар суунд оруулаад, за хувцас хунарыг өмсүүлээд сайхан даарч хүрэхгүй орой унтахад нь шүд мүдийг угаагаад, за ингээд ажил амьдралаа зохицуулаад явж байна даа. За, манай эрчүүд ч гэсэн эхнэрийг ийш тийшээ томилтоор ажлаар, за ямар нэгэн гэнэтийн байдлаар явхад ар гэрээ маш сайхан даагаад 100% хариуцаад үлдэж байгаарай. За, эхнэрийнхээ хойноос яриад л, за энэ ч болохгүй байна, тэр ч болохгүй байна, энэ ч хаачив, тэр ч хаачив. За, хүүхэд үйлээ, хүүхэд болохоо байлаа, хурдан ирээч, хурдан наашлаач гээд л эхнэрийнхээ амар тайван байдлыг алдагдуулаад санаа сэтгэлийг өөмүүлээд л байв даа. Ар гэрийнхээ ажлыг сайхан даагаад үр хүүхдээ асраад, за ээжийгээ асраад, хоол ундаа хийгээд хүүхэд шүүхдээ хараад ингээд ажил төрлөө амжуулаад маш сайхан амгалан тайван эхнэрийгээ явуулаад арын ажлыг 100% сайхан бат сайхан даагаад байж байгаарай эрчүүд ээ.